Энэ удаагийн дугаараар эртний грекийн философ жимчсэн Сократын уучлал хэмээх нэгэн содрыг ярих болно. Уучлал гэх энэ гарчгийн учир нь Сократ шүү хурлуудагдаад үхэл амьдралын зааг дээр өөрөө өөргөө өмүүлэх явдлын талаар гардагдвал энэ хүн ирэлсэн. Энэ ном бол Сократ гэхнийгээ өвгний тухай түүх. Гэхдээ энэ номыг Сократ өөрөө ч бичээгүй. Ер нь Сократ амьдралдаа нэг ч ном бичиж байгаагүй. Сократын хийсэн ярьсан зүйлийг түүний шав болох Платон хожим нь ном болгож гаргасан юм. Бидний сайн мэдэх сургуультай үздэг байсан Аристотел бол Платоны шав. Тэгэхээр Аристотелийн багшийн багш бол Сократ байсан бөгөөд иймээс хүмүүс түүнийг философи эцэг гэж нэрлэдэг. Нийтийн тооллын үн болсон энэ үйл явдлыг яагаад өнөөдөр ярихаа шийдсэн бэ гэвэл ихэнх хүмүүс бусдын хэлсэн үг үйллээс болоод өөрийн үзэл бодлоо байн байн өөрчилж өөрийн гэсэн identity буюу би чинь ийм л хүн штэгээд бат зогсох үс бодлогоо болсон юм шиг санагддаг болсон. Long story short, энэ ном маань шууд үйл явдлаас эхэлдэг болохоор эхлээд товчхон тухай ууи нийгэм бол улс төрийн байдлыг тайлбарласны дараа номын гол хэсэг рүү орё гэж бодож байна. Платон, Сократын уучлал. Энэхүү үйл явдал нь нийтийн тооллын өмнөх 5-р зуунд эртний Афинд өрнөх болно. Грекийн гол орн бол Афин байсан боловч Спартантай дайдаад хожигддаг. Ус гүрэн хэцүү нөхцөл байхад ус төрчөж гисэн дагаад бүгд ядуус сэтгэлтэй болдог. Учир нь гэвэл тухайн үеийн Афин дэлхийн түүхийг харсан ч нилээ төрүүлээд арчлан тохилцсон шилжиж байлаа. Үүнээс болоод ус зөрчид нь юу хийгээс илүү юу хийж байгаа мэдээ үзэгдэж харагдах нь чухал болчихв. Хин сайн ярьж бусдын толгой угааж чадна. Тэр ус төрийн үнэр карьертэй байгууламжтай. Хожмын гитлер шиг яриагаар олны дагуулж дэмжлэгтэй өсөх бодлого. Эдгээр хүмүүсийг демагог гэж нэрлэдэг. Демагог юун төрөнд ярих хур чадвараа хөгжүүлэхийг хүснэ. Хүмүүсийг өөрийн талд уруулж, итгэл найдварыг төрүүлж, дэмжлэгтэй олно. Мөнгө нь байна. Харин заах хүн нь олдохгүй байгаад байдаг. Энэ хэрэгцээ хангаж тэдэнд илхий хур чадвар, түүх, ус төр, шинжлэх ухаан заадаг гэрийн багшиг мэрэгжил Афин төрсэн юм. Үүнийг Софист гэж нэрлэдэг. Тэгтэл нэг өдөр хаанаас ч бүүмэд гарч ирсэн буурал өвгөн хотын бүхий л демагог болон софистуудтай мэтгэлцээд пятнойл болтол нь яцаагаад газар нь унгаж эхлэхэн тэр. Олон нийтийн газар нэр хүндтэй хүмүүсээс амьдралын мөн чанар, ус төр, хайр, шударгас зэргийг юу ч мэдгүй хүн шиг асуудаг ажилтай. Тэд ихлэд айда сонсож байгаад өөртөө итгэлтэйгэр амьдрал идэг бол ийм тиймгээд цэцэн мэрэгэн уран яруу үгсээ ашиглаад асуултанд хариулж байв. Гэхдээ үгэн асуулт асуул асуух тусам нөхдөд өөрийн хийсэн үгэндээ боогдож эсэнд юу ч хариулж чадгаа болж олны өмнө нэг нэгээрээ нэг үгнөөс олж шившиг болцгоо. Энэ үгэн бол мэдээж Сократ. Тэр яагаад ингэж мэтгэлцдэг байсан юм бэ гэвэл түүний нэгэн шав Баса гих сүмд очисноос олдог. Энэ сүм бол бурхны үгийг сонсдог сүм байж лээ. Тухайн үеийн Афинд дайн байлаа гих мэт усан ирээдүг шийдэх чухал шийдвэрээ гаргахдаа энэ сүмд очоод сүмд байдаг бурхны үгийг дамжуулдаг хүнээс зөвнөл сонсдог байв. Тэгтэл нэг өдөр Сократын шав очоод Сократаас илүү мэрэгэн хүн гэж би юу гэж асуухад үүний хариуд сүм. Сократаас илүү мэрэгэн хүн гэж үгүй гэж хариулсан юм. Үүнийг сонсон Сократ хэдий бурхны зөвнөлчлөө идэж өгөхгүй байж лээ. Би бол мэдлэггүй нэгэн болохоос биш. Дэлхийн хамгийн мэрэгэн хүн яавч биш. Бурхны зөвнөл хутлаа байх гэж боломжгүйч үүнд ямар нэгэн нууц байж л таарна хэмээн бодон Сократ Афины хамгийн суудгийг гэдэг байсан хүмүүстэй очиж уулзаад тэднийг өөрөөсөө илүү мэрэгэн гэдгийг нотлохын тулд мэтгэлж эхэлсэн юм. Тэгээд түрүүн ярьсны дагуу ярилцлал ярилцах тусам тэд юуч мэдтгүй болж таарав. Эцэсн Сократ бодохдоо тэд мэдлэггүй боловч би ч бас мэдлэггүй. Харин хамгийн том ялгаа нь өөрийн мэдлэггүйгээ ухамсарладаг хэсэг юм. Зөвнөл бол ийм утгатай байж химийн хүлээ авсан юм. Харин Сократ өөрөө ийм олон нэр хүндтэй ус төрчөд софистуудыг олны өмнө ичгэртэй байдал оруулсны улмаас маш олон хүнд үзэн ядагдах болно. Үүний зэрэгцээ асар олон залуус Сократыг шүтэж нэг л мэдээд Афин даяар залууч Сократыг дуурайгаад мэтгэлцдэг болов. Ингээд тэр нэг өдөр шүүхэд яла сонсож дуудагдах ба үндсэндээ түнд хоёр ялуу насан юм. Эхнийх нь шашнаас болоод тухайн үеийн грек олон бурханд үзэлтэй байсан боловч Сократ нэг бурханд үзэлтэй байжээ. Иймд ихний ял бол хуулиасаар зөвшөөрөгдөг шашин шүтсэн гих ял. Хоёрдох нь залуусыг уламд ордуулсан гих ял. Гэхдээ энэ ялыг гол зөвтгөх шалтгаан нь төр нь Спарттай хийгээд ялагдсан дайны гол удирдагч нь Сократын шав байсан юм. Тэр дайнд хожигдох мэдээд Спартад урагсан гэдэг. Үүний дараа төрийг залсан үнэн бас Сократын шав байсан боловч төдөлдлөө дарангуулагч болж хувирав. Олон мянган хүний шалтгаангүй цаазалж усаасаа хөөдөг ажилтэ. Эцэс нь аль аль шавын баригдаж
Үй олноор цаазуулах боловч мэдээж тэдний багш болох Сократыг зөвөр өнгөрөхгүй лавта. Ингээд олон олон шалтгаанууд давхцаж түүний шүүхийн өдөр ирэв. Өмнө нь мэтгэлцээд нэр хүндээ алдсан ус төрчөд түүний цаазыг сонсох гэж сэтгэл өгдөлж Афина ярах залуус алдар Сократын шүүхийн хариуг үзэх гэж булан бүрээс ирсэн байв. Хэсэг хугацааны дараа гол дөрөв болох Сократ шүүхийн талбайд ирэв. Түүний зүүн талд Мелетос, Анитос, Люкан гих гурван гомдол мэдвэлэгч. Үүний ард 500 шүүгч. Шүүх хурлыг үзэх гэж ирсэн олон олон залуусаар тэнхэм дүүрч, хоох дууран шүүх хурл эхлэв. Эхлээ түүний ялыг уншив. Сократ төрөөс шүрсэн бурхныг үл итгэж, өөрийн гэсэн бурхны шүтэн залуусыг дордуулаа зогсөлгүй тэднийг уруулгатсан. Иймд түүнийг цаазын ялаар шийтгийг хүсэж байна. Үүний араас Мелетос Сократыг ялтан болох шалтгааны уран зөвгөрөө итгэл дүүрэн хоолоогоор ихэл тайвах мэт уншиж дуусгад тэнхим даяар суудлаасаа босон алга ташлаар орчин өрөө. Шүүх хурлын уур амьсгал тэр чигтээ Сократын цаазыг бараг тодорхой болгосон мэт. Харин Сократ саналаасаа тайван босож ердийн үг хэлгээр ярьж эхлэв. Та бүхэн түүний яруу илтгэлийг сонсоод ямар сэтгэл төрсөн бэ? Хагартлаа сонсох алга ташлалт цэцэн чимиг бүхий үгс. Би хүртэл өөрийгөө мартаад шимтэн сонсчлоо. Гэхдээ тэдний үгсэд нэг ч үнэ алга. Энэ их худал дунд Сократ сайн ярьдаг. Битий хууртаг зэрэг үгс байна. Би сайн ярьдаг хэсгийг миний өнгөөллийг сонсвол худлаа гэдгийг шууд мэдэх байхад ингэдлээ итгэл үүрэн хэлнэ гэдэг ямар мунаг юм бэ? Одоо би зөвхөн үннийг ярья. Мэдээж гомдол мэдүүлэгч нар шиг уурын яруу үгсээр биш. Та бүхний дассан миний энгийн үгэлээр. Иймд та бүхэн миний хэлсэн зүйлсийн зөв буруу хэсгээр л анхаарлаа хандуулна уу? Миний талаарх буруу цуу ярианы талаар одоо би өөрийгөө өнгөөлье. Хорон сэтгэлээр дүүрэн цуу яриа гэдэг тун аимшигтай. Хүнээс хүнд улам хурдан дамжин залруулыг ивч нилээд хэцүү юм. Ингээ зөвслөө нэг л мэтгэд хүмүүсийн тархинд тэр нь үнэн болоо солигчдаг. Ийм худал хуурмаг цуу яриаг энэ богино хугацаанд залруулна гэдэг хамгаас хүндрэлтэй гэдгийг би өөрөө ч маш сайн ойлгож байна. Сая Мелетос хэлэхдээ Сократ хоёрын орнд үзэл бодлыг мэрэгэн нэгэнд ухуулах харгыг залуусцааж тэдний толгойг эргүүлж байна. Энэ бол гимгэж наваг яллахыг хүсв. Энд Мелетос ч гэсэн түрүүний худал цуу ярианд тэтгэж байгаа тул ингэж хэлж чадж байгаа юм. Төвл төр худал цуу яриа гэж юу вэ? Сократ гэх мэдлэгтэй хүн астроном, геолог судлаад хүнээс мөнгө авч бусдад заадаг. Асуусан асуултад хариулж чадахгүй үед асуултаас бултаж тэр булт гаргаж гисэн бусад заадаг. Ийм хүн мэдээж бурхны итгэн гэж байхгүй гэж. Энэ бол ямар ч үндэслэлгүй худал. Би астроном геолог зааж үзээгүй. Тэр бүхэл мөнгө авчиж үзээгүй. Тэгвэл яагаад миний талаарх энэ цуу яриа дэгдсэн бэ? Шалтгаан нь надад онцгой мэдлэг байдаг учраас хүмүүс үүнд алархсан юм. Тэгэд одоо миний хийх зүйлсийг тоглоом шоглоом гэж бодлогоо сайн сонс. Би Дельфийн сүмд Сократас илүү мэрэгэн хүн гэж үгүйх зөвнөлийг сонссон. Үүний талаар миний шав болох Калефо надад хэлсэн ба түүний дүүч үнийг нотолно. Би энэ зөвнөлийн талаар хутгийг урт хугацаанд бодож тунгаа. Энэ усын олон олон суднуудтай уулзаж ирсэн. Тэгээд шудраг ус гэж юу болох талаар, зөв үйл гэж юу болох талаар асууж явсан юм. Үүний үр дүнд би тэдэнд өөрсдийн мэдлэггүй байлаа мэдүүлсний төлөө тэдэнд үзэн ядах болсон. Ингээд миний асуух аргыг дуурайсан залуучууд яг л адил хөгшчүүдийг мэдлэггүй байлаа мэдүүлж, ичгэртэй байдалд оруулсан учраас Сократ залуусыг уруулдсан гэх мэт сайхан цуу яриг дийдэжэлтэй. Тэгээд эцэст намайг хөөж гаргая гээд Мелетос бусад устдэрч софистуудтай нийлээд лобби гэж намайг шүүхэд авчирсан. Энэ бол үнэн юм. Миний худал цуу ярианы талаарх өмгөөлөл бол энэ. Дараа нь Мелетосын худал гомдлын талаарх өмгөөлөлийг хий. Юун төрөн түүний гомдлыг цэцлэх юм бол Сократ төрийн дээдлэг бурхныг үл итгэж өөр бурхан шиг юмыг бусдад зааж залуусыг уруулдатж хөөл бус юм хийж байна гэж хэллээ. Залуусыг уруулдатж хөөл бус юм хийж байна гэж үү? Гэхдээ би ингэж хэлмээр байна. Би биш харин Мелетос хөөл бус юм хийдэг гэж. Энэ ямар учиртай? Яагаад үнэн вэ гэдгийг нотлоо. Мелетос миний найз нана суугаад байлгүйэр энэ хүрээд ирээч. Тэгэд хөөлсний дагуу үнэн шударгаар хариулаач. Ямар хүн зөв хүн болж хүмүждэг вэ? Энэ чинь сонирхлыг татаж байгаа зүйл мөн биз?
Мелитос чимээгүйгээр тийм гэж хариулна. Харин Сократ. Чи намайг залуучуудыг уруу татаж байгааг шалтгаан болгож шүүхэд дуудсан. Тэгвэл уруу таталтын эсрэг нь өөрөөр хэлбэл өөдөн татдаг хүнийг надад хэлээд өгөөч. Би чамайг сайн мэддэг гэж бодож байна. Бидэнд хэлээд өгөхгүй биз. Тэгтэл Мелитос чимээгүй болчихв. Сократ үргэлжлүүлээд. Яач вэ, Мелитос? Яагаад шууд хариулж чадахгүй байна? Юу ч хэлэхгүй байвал чи залуусан ирээдүйд яг үндэ санаа зовдгоо гэдэг чинь бусад баригдлаа шүү дээ. Хэсэг болсон Мелитос гинт хөл гэж хариулв. Тэгтээ Сократ залхсан байдалтай. Үгүй ээ, үгүй. Миний найз, би чамаас хин бэ гэж асуугаагүй юу? Дахиад хариулах боломж олгоё. Хин залуусыг өөдөн татдаг вэ? Баг багаар сандарч эхлэх Мелитос чангаар ингэж хэлв. Тэнд байгаа шүүгчд. Шүүгчдийн нүдэрээ гүйлгэж хараад Сократ үргэлжлүүл. Ойлголоо. Гайхалтай. Ийм олон хүмүүс залуусыг өөдөн татчих байгаа юм байна. Тэгвэл устөрчд ямар вэ? Мелитос өөртөө итгэлтэйгээр. Мэдээж устөрчд гэсэн залуусыг өөдөн татдаг байх нь гарцаагүй. Мелитос эрүүл ярих тусам өөрийн мэдлэггүй өвөндөө ороогдож эхлэнэ. Мелитос, тэгвэл адуу сойх талаар бас бидэн зааж өгөөч. Сайн адууг цөөн тооны сайн байж сойдог. Эсрэгээр адуу муу мэддэг олон хүн адуу сойвол сайн адуу болох үйз. Чиний сэтгэлээр бол сайн адууг олуулаа сойж, муу адууг над шиг ганц хүн сойдог гэж юу? Аль нь зүйтэй вэ, Мелитос? Адууч тэр, бусад айн амтч тэр, нэг ялгамай хүн ч гэсэн адилхан босуу. Ердөө ганц хүн залуусыг уруу татаж, ихэнх олон бусад залуусыг сайн хүмүүжүүлдэг гэж чи бодож байгаа хэрэг үү? Одоо тодорхой боллоо, Мелитос. Чи залуусын болцлын талаар анхнаасаа огтхон ч сонирхдаггүй юм байна. Ингээд чамайг худлаа ярьж байсныг чинь энд байгаа бүх хүмүүс мэдлээ. Гэхдээ ийм зүйл хийж бусдад үзээ ядагтаад Сократ хизээнийг өөдр өгчих юм биш үү гэж зарим хүмүүс бодож байгаа бах. Санаа зовлтгүй. Би үхлээс айдаггүй. Үхлээс айна гэдэг нь үнэн эрэхтэй мэрэгэн биш атлаа. Мэрэн гэж өөрийгөө бодож байгаагийн нэг адил юм. Учир нь энд байгаа хүн бүхэн үхэж үзээгүй. Магадгүй үхэл гэдэг бол хамгийн сайн үйл явдал байж болно. Тэгтэл хүн үхлийг хамгийн муу үйл явдал гэж үзэд айдаг. Мэддэггүй атла мэддэг юм шиг аашилдаг. Би үйл мэддэг үхлээс айх гихмэд үйлэл хизээш гарахгүй. Түншлэн намайг ялаас суллахыг болзол олож үдийн хүртэл олон нийтийн газар хийдэг байсан үйллийг зогсоохыг хүсэл би хатуу татгалцсан. Учир нь энэ бол бурхны тушаал. Би хэдэн удаа алуулсан ч өөрийн амьдрах замлаа өөрчлөх бодол надад хизээш төрөхгүй. Одоо миний хэлэх үгс та бүхний уурыг хүргэж магадгүйч албаар цохлон хэлээ. Би өөрийгөө өмгөөлөх нь үнэн эрэхтэй та бүхний төлөө. Цаашигэд энэ улсын төлөө юм. Яагаад юм бэ гэвэл би бол бурхнаас энэ улсад илгээсэн илгээмж бөгөөд намайг цааслах нь бурхны биеийг үгүй хийж байгаатай адил явдал болно. Би өнөө хүртэл үгний хүчээр та бүхэнд шиний мэдрүүлж толгойгч нь нээж ирсэн. Миний үгсийг итгэх аваас намайг хайрлах нь зүйтэй. Тэгээд дахиад нэг зүйл хэлье. Би хинэч багш биш. Хүмүүстээ асуулт хариулт явуулж үзэл бодлоо харьцуулж байгаа төдий юм. Гэхдээ мэдүүлсэн гомдолд би залуусад ямар нэгэн юмыг заагаад уруу татчих байгаа гэж бичгдсэн байна. Угтаа би хиндэж юу ч зааж байгаагүй. Азар энэ шүүгийн тахмар дүүрэн миний мэддэг хүмүүс байна. Хамтаа мэтгэлцсэн хүмүүс зөндөө байна. Миний үгсээс олж хохирол амсаж өөрөө болон иргэн тойрны хин нэгэн доротож ялцсан гэж хэлмээр байвал яг одоо гараад ирэхгүй үз. Надад талархна уу гэхээс хохирол барагтуулах гэсэн хүн байхгүй байгаа биз. Бүхдөө байх шуулмжгүй. Гэхдээ би өөрийгөө гимгүү гэж бусаас гуйх тийм өчүүхэн нэг юм биш. Та бүхний шийдвэрийг би чимээгүй хүлээ. Миний өмгөөлөл үүгээр дуусж байна. Үүний дараа шүүхийн шийдвэр гарах санал хураалтлуу. Шүүхийн дарга саналыг танилцуулв. Яллахгүй 220 санал. Яллах 280 санал. Ингээс Сократ ялтан болов. Гэхдээ ингээд эцсийн ял оногдохгүй. Хуучин өөрөө ялаа хүлэн зөвшөөрч, гимшиж буугаа хэлвэл ял нь хөнгөрдөг байлаа. Үргэлжлүүлье. Би энэ ялтан болох тухай шийдвэрийн талаар ууралсан чгүй, гайхсан чгүй. Анхнаасаа мэдэж байлаа. Мелитос надаас цааз өсөж байгаач. Миний хүртэхсэ жинхэнэ ял, гимшил гэж юу юм бол? Арт хүний зан чанарыг сайжруулах гэж бүхэл биеэ зориулсан би ялыг биш.
шангилыг хүртэх хэрэгтэй. Төрийн төвшөлтүүдийн идэг тансаг оолыг надад авчрах хэрэгтэй. Би ямар хүнд ч вэ? Хорон цанаагаар хандаж байсангүй. Энд байгаа ихэнх хүмүүс намайг Афинаас хөөж явуулж хааныг чимээгүй арал ганцаар амьдруулахыг хүсэж байгаа. Гэхдээ энэ бол баг боломжгүй хүсэлт байна. Зүг гэж юу вэ? Сайн гэж юу вэ? Үүний хүмүүстэй ярилцж ойлголцох. Энэ бол миний хамгийн дуртай зүйл. Намайг аз жаргалтай болгох төсөөл юм. Ингээд ялаа хөнгөлөх байхгүй өөрийн үзэл бодол. Би гэсэн identity буюу өөрийгөө хайлгуур өөртөө үнэнч байж үгүй хэлв. Түүний шавнаар мөнхгүй Сократыг аврахын тулд их хэмжээний мөнгө бэлдсэн байсан гэж яригддаг. Худлаа ярьсан ч хамаагүй, ялаа хүлээж аваад амьдрахыг хүссэн бололтой. Ингээд эцсийн шүүхийн шийдвэр албан ёсоор гарав. Яллах 361 саналаар Сократыг цаазаар авахтун. Сократ эцсийн үгээ хэлв. Миний саасны ял тодорхой болжээ. Намайг тэр чигт нь орхисон ч буурлалхаар утахгүй өөхөх байдал. Надад ер нь юу дутуу байсан юм болоо? Тэр бол хорон санаа юм. Хорон санаагүй болохоор би худлаа ярьж чаддаггүй. Ямар ч хүн нөхцөл байдлын урд ирсэн ч би өөрийгөө хуурч чаддаггүй юм. Үхлээс бултахарыг хайгаад үзэл зөндөө л байна. Гэхдээ хорон санаас бултах бол дэндүү хэцүү явдал. Тэгэхээр үхэл ирэмтээр ирсэн хүн зөвхөн үнийг ярьдаг гэдэг. Намайг яллах санал гарсан та бүхэнд нэгэн зүйлийг хэлье. Зевсийн нэр дор одоноос та бүхэн үхлээс ч илүү хүнд ял хүртэх болно. Миний үхлийн дараа олон олон залуус миний үзэл бодлыг залхамжилж та бүхний урд гарч ирнэ. Тэдний үс минийхээс илүү хурц бөгөөд та бүхний илүү их шаналт автуулах болно. Харин ялгүй санал гарсан та бүхэн бол жинхэнэ шүүгч нар. Гэхдээ энэ удаагийн шүүхийн шийдвэр миний үед муу явдал биш, харин сайн явдал юм. Үгэл хэдий хэрэ энэ ертөнцөөс нөгөө ертөнц рүү явах нүүлэлт мэт зүйл байвал тун сонирхлоо санагдана. Над шиг нэр төргүй цаасласан усудтай ч үүр цайтал ярилцаж үзмээр юм. Энэ ертөнцөд хийж байсан шиг халуу яриаг тэр ертөнцид ч бас хийдэг гэж бодвол юутай сайхан нэлээ. Анхнаасаа үхмэл бие юм чинь үзэн ядагдаж, алуулах тал дээр ч санаа зовлтгүй. Үгэл хэдий бол тийм ч муу зүйл бол биш. Айлгүйгээр ирээдүйдээ итгэл найдвартай байгаасай гэж хүсмээр байна. Эцсийн энэ ертөнцид үлдэх миний гэр бүл, хүүхдүүдийн маань сайн харж андаа. Хэрвээ тэд хүний усаас илүү ихээр ус төр болон мөнгө шунаж, ямар ч үнсэнгүйгээр хүний усыг хэтрэх аваас, тэр үед миний хийдэг байснаас илүү хүчтэйгээр хүүхдүүдийн маань асуултаар газарт буулгаж өгөхийг хүсэе. Энэ бол миний эцсийн хүсэл байна. Цаг нь боллоо. Үгээр дуусгая. Би үхлийн төлөө, та бүхэн амьдрахын төлөө, аль нь илүү сайхан хувь тавиланд үхрэхийг хинж мэдэшгүй. Иинхүү Сократын уучлалм төгсдөг. Сократ цаасны ялгарч шийтгүүлэхээс өмнө түүний найз Клитон түн дээр очоод бүх харуул мөнгө өгөөд орох тухай гуйхаар очдог талаар бас нэгэн ном дээр иинхүү бичигдсэн байдаг. Клитон, би чанд маш их талархаж байна. Гэхдээ хамгийн чухал зүйл бол зүгээр амьдрах биш. Зөв амьдрах явдал юм. Энэ бол шударга амьдрах талаарч мөн, үзэсгэлэнтэй амьдрах талаарч бас мөн. Афиний зөвшөөрлгөөр орох нь зөв явдал мөн үү? Хэрв би энэ жигтэй цаазаа хүлээж энэ ертөнцөөс халиу удал шударга бус шүүхийн нэг хохирогч болно. Хэрв би хууль зөрчиж орох хавас шударга бус явдлын төлөө шударга бус хариу үйлдэл гаргасан зүгээр л нэгэн болно. Намаа ятхад нэмэргүдэй найз минь гэж хэлсэн байдаг. Эцсийн Сократ өөрөө ялаа уртасгаж хор авч ирүүлэхээр харуулаас асуув. Сократ хороо хэцүү царайлтгүй, харин ч баяртай нь хилтгүй авч бурхтад залбирсны дараа юу ч болгүй мэт ууж дуусгав. Энэ мөчид үрссэн нэгэн зураг байдаг. Сократын үхэл их. Баруун талд нь гуниг завлан цөхрөх түүний шавнаар олон найз нөхдөн. Зүүн талд нь их сар чадахгүй доошо харах Платон. Тэгтэл голд нь хэн бүхнээс илүү цэх хүчрэхээр зүүн гараараа тэнгэрийг зааж хор авах гэж буй Сократ харагдана. Энэ Сократ бидэнд юу үлдээсэн юм бэ гэвэл өөрөө юу ч үлдээгээгүй. Би ч гэж тэмгэлсэн тэмдэл нь нэг ширхэг дэвтэр байхгүй. Ихэнд хэлсний дагуу түүний үзэл бодлыг Платон гих шавнаар нь тэмдэглэж, хожим нь Аристотель зэрэг шавнаар хүлэгддэг. Би юу ч мэдэхгүйгээ мэднэ. Өстой нэрэ ийм л хүн байсан. Иймээс юу ч мэдэхгүй тул юу ч үлдээгээгүй гэдэг. Түүний амьдралаас өнөөгийн бид нар сурах зүйл дэндүү ихч, хамгийн чухал зүйл бол өөрийн үзэл бодлоо үнэнч байх явдал гэж би л хувьдаа боддог. Хүн өөрийн мэдэхгүй зүйлдээ
нүдэнд харагдахгүй, таамаглаж чадахгүй, ирээдүйдээ хитрхийх айж мэдэг. Гэтэл Сократ гэх мөнгчгүй, хүч чадалчгүй энэ нэг өвг хин чарсан алуулах нь ойлгомжтой байтал хизэж хийж байгаа зүйлээ цогсоогоогүй. Мэдхгүй таашгүй ирээдүйн төлөө айж, өөрийн үс болоо өөрчлөх үнэхээр шаардлагатай гэж үү. Тэгж байснаас одоо өөрийн хиймээр байгаа зүйлээ, итгэж байгаа зүйлээ хамаг чадлаараа хийх. Тийм л хүч түүнд байсан байх. Тиймж болохоор хүн гэдэг энэ богино амьдралд өөрийн үс бодлоо тууштайгаар үнэнж байж, хойч үедээ үлдэж түүхэнд дурсагдах хүн болсон. Та ч бас өөртөө тийм байгаасай гэж хүсмээр байна. Энэ удаагийн дугаарыг хөрөхөд тус алсан гээ болцролын төвөө танилцуулаад энэ удаагийн дугаар өндөрлөё. Тууштай байх гэсэн бүхий л өөрчлөлт урт хугацаанд өрнөдөг. Хүн хизэж нэг өдрийн дотор хүссэн өөрийгөө бүтээж чаддаггүй. Хил сурах тал дээр ч бас ялгаагүй. Өдөр болгон алхам алхмаар өөртөө тасгаж, дадал олгож, эзэмшүүлэх байдлаар л хил сурдаг. Гээ болцролын төв нь сурагчдаа хийх хачаалаар төгөхгүйгээр урт хугацаанд тайван суралцах боломжийг олгодог. Гэхдээ энэ мэдээж удаашлах хэсэг бол биш. Харин системтэйгээр үг дүрм нүдхгүй явах нь хамгийн зөв зөвхөстэй хэл сурах арга гэж хүртэл нотлогдсон байдаг. Хэрвээ та хятад англилыг анхан шатнаас нь илүү үр дүнтэйгээр суралцахыг хүсвэл гигэ боловсролын төвийг тань саалгалгамаар байна. 7 хоног болгон шинэ ангиудаа эсэлтэд авч байгаа шүү. Дэлгэрэнгүй мэдээллийг доор линкээс аваарай. За ингэж ямар ч гэсэн тань сайн сайхныг хүсье. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.